Дөнгөж одоо сарын өмнө Монгол Улсын Ерөнхий сайд Гомжин занадч нар Монгол Улсын нийгэм эдийн засгийн байдлын талаар бас мэдээлэл өгсөн. Олон нийтэд за улс төрчдийн талаар бол мэдээлэл авсан. Тэгээ энэ мэдээлэл дээрээс бол 2025 онд Монгол Улсын эдийн засаг 6.5% өссөн. За валютын нөөц бол 7 тэрбум хүрсэн. А түүхэндээ анх удаа улсын төсвийг бол 2.3 их найдаар одоо бид бол хэмнэж чадлаа. За цаашлаад бол төрийн албан агчдын тоог цонхон чадварлаг болох энэ зорилтын хүрээнд 226 мянга байсныг 214 мянга болгож одоо бид бас бууруулж чадлаа. За нөгөө төвөр нэн ялангуяа одоо шинэ сүүлийн жилүүдэд бол өсөлт огт одоо шинэ гарах байсан хөдөө аж ахуйн салбар дээр бол томоохон одоо өсөлт бий боллоо. За цаашлаад одоо улсын хурлаас 120 дугаар тогтоолыг баталсан. Энэ оюутлогоо төслөөс Монгол улсын одоо хүртэх өгөөжийг нэмэгдүүлэх чиглэлээр энэ бид одоо шинэ тогтоол гаргасан байгаа. Энэ тогтоолын хэрэгжилтэд уялдуулаад Рио Тинто компанид хэлцээрийн ширээний ард суулаад тодорхой үр дүнгууд гарч байна. Монгол улсын одоо хүртэх өгөөжийг бол бид нэмэгдүүлэхэд одоо шинэ баттаа зогсож байна гэсэн ийм мэдээлэлүүд авсан. За тэгэхээр зэрэг асуулт бол 3 байна. Нэгдүгээрт бол энэ амаргүй сорилтуудыг бол таад авчээ. Тэгэхээр энийг хэрэгжүүлэхтэй холбоотой танай кабинет одоо сайн ажиллаж байсан гэж үзэж ирсэн. Тэгэхээр энэ сайн ажиллаж ирсэн бол яагаад ийм одоо шийдвэр гарах болбоо гэдэг нэгдүгээр асуулт. За энэ зүгээр одоо нэгэнтээ эдийн засгийн нөхцөл байдлыг тодорхой болчлоо. Гадны хямрал бол дотгошоо орж болохгүй учраас та бол би дотоодоо хямрал үүсгэхгүй тул энэ одоо ажлаасаа бас чөлөөлөж гин гэсэн бас тайлбар тавьж байгаа шиг байна. Тэгэхээр зэрэг энэ зүгээр цаашдаа бид бол энэ бий болсон сорилтуудыг давах чиглэлээр бол яаж ажиллах вэ гэдэг бас ийм асуулт байна. Энэ яг бол дараагийн одоо чинь ерөнхий сайд болох хүнд бол та бас тодорхой өөрийнхөө одоо чинь зөвлөгөө өгөөд бас явах ёстой шүү дээ. Энэ чинь төрийн ажил бол тасралтгүй заламжаа чанар хадгалаад явах ёстой учраас. Тэгэхээр энэ талаар та бас өөрийнхөө байр суурийг илэрхийлээч гэж байна. Баярлалаа. За Зүлфар гишүүний асуултанд хариулъя. Маш чухал асуулт байна. Өнөөдөр дэлхийн 90 гаруй улсад шатхууны хомсдол нүүрлэж, шатхууны онц байдал холбогдох хариу арга хэмжээнүүдийг авч хэрэгжүүлж байна. За тэр дотроо бүр онц байдал зарласан улсууд ч байна. Одоо Бангладеш гэх мэт. Нэг ялангуяа Азийн эдийн засагт ихээхэн сөргөөр нөлөөлж, за энэ эрчим хүч шатхууны хямралаас үүдэлтэй дэлхийн эдийн засгийн хямрал үүдэж гэнэ гэж одоо дүгнэж байгаа. За үүнтэй холбогдоод улс орнууд одоо шатхууны нөөцөө одоо 600 сая тонн, 400 сая тонн шатхууны нөөц гарах одоо Япон, Америкийн нэгдсэн улс 170 сая стратегийн нөөцүүдээ ашиглахаас эхлүүлээд төрөл бүрийн багц арга хэмжээнүүдийг авч зарим улсад одоо Солонгос, Бангладеш, Вьетнам олон улсуудад одоо ажлын цагийг багасгах, 3 дахь өдрийг амралтын өдөр болгох, хөдөлгөөн зорчих хөдөлгөөнийг хязгаарлаж, шатхууныг бага зарцуулах гэх мэтчэн уриалга гаргаж одоо онцгой нөхцөл байдлын зарим газар бүр онц байдал тогтоож ажиллаж байна. Тийм учраас өдөр цаг болгон үнэтэй чухал. За Монгол Улсын засгийн газраас үнэтэй холбогдуулж импортын татварыг, шатхууны импортын татварыг бууруулах хуулийн төслийг өргөн бариад байна. Энэ маань хэлцэгдэхгүй байна. Улсын хурл гацаанд байна. Засгийн газраас worst case scenario буюу өөдрөг за муу төсөөллөөр шатхууны үн 190 доллар хүрэх муу төсөөлөл. За одоогийнхоороо хувиар хадгалагдах 100 орчим доллар хадгалагдах одоо өөдрөг төсөөлөл. За өмнө үндсэндээ одоо бараг 50% өсчөд байгаа үнийн өсөлт иргэдийн амьдралд эдийн засагт бүтээгдэхүүний үнэнд нөлөөлөл учруулж маш их дарамт учруулах учраас энийг хөнгөлөх чөлөөлөх гурван төрлийн арга хэмжээний төлөвлөгөө боловсруулад энийг одоо хэрэгжүүлж эхэлж түрүүчээсээ улсын хурл дөргөн мэдүүлж чуулганаар бүлгийн хурлаар хэлцүүлэх одоо зорилго тавиа ажиллаж байгаа боловч одоо энэ ажлууд маань үндсэндээ ингээд гацаанд ороод төрийн бүх төвшөнд төрийн тасралтгүй ажиллагаа хангахдахгүй эргэлзээтэй тодорхой бус байдал үүсэж байгаа. Ийм учраас энээс нэг өдөр нэг минут ч гэсэн алдахгүйгээр бид хурдан шийдвэрлэж гарах гарц гаргалгаа нь энэ юм бол бид өөрийн хувийн болон улс төрийн эрх ашгийг хойш нь тавьж, улс орны эрх ашгийг, төрийн эрх ашгийг эрен тэргүүн тавьж, энээс хамгийн хурдан шийдвэрлэх арга зам нь одоо өөрийн хүсэлтээр чөлөөлөгдөх явдал юм аа. Ингүүл одоо илүү замд нээгдэх юм байна гэж үзэж энэ шийдвэр гаргаж байгаа. Тэгэхгүй бол бусад шийдлүүд бол одоо намын дүрмээр ч юм бус шийдлүүдээр 45-аас дээш хоног дотор шийдэгдэх шийдлүүд байна. 2 3 7 хоногоор хуулийн хугацаатай шийдлүүд байна. Ингэж хүлээх цаг хугацаа алга байна. Энийний үнийг ард түмэн төлөх болно. Бензин шатхууны үн бүх үн ханшид нөлөөлнө. Өнөөдрийн ковидоос хойших үнийн өсөлт тэртээ тэргүй ард иргэн амьдралд хүнд дамд учруулж байгаа. Бид бол тодорхой хатуу бодлогоодыг хэрэгжүүлсэний үр дүнд эдийн засгийн өсөлт 6.5 биш 6.8, валютын нөөц 7 тэрбум доллар. 1 тэрбум долларын цэвэр ашигтай одоо түүхэндээ анхаарч худалдааны тэнцэл ашигтай гарч, за онцгой дэглэмүүд тогтоож, экспортыг нэмэгдүүлж, бодит үр дүн гаргаад энэ макро эдийн засгийн өсөлтийг айл өрх болгоны үе таалгаар орох 300 хоногийн төлөвлөгөө баталж ажиллаж байгаа. Энэ 300 хоногийн ажлын төлөвлөгөөн дотор бол 104 арга хэмжээг нэг үрчлэн төлөвлөж ажиллаж байгаа. Одоо жишээлбэл зөвшөөрлийг хөнгө хүчлэгөөс ахуулаад эдийн засгийн эрхчлөөг олох, чөлөөлөх, зэгцлэх зохиц арга хэмжээнд хүрчилж байгаа. Энэ бүх ажил маань өөрөө төрийн ажлын тасралтгүй тодорхойгүй байдлаас үүсээд төрийн бүх албан төвшөнд ч гэсэн ийм саатал хүлээлт бий болж байна. Энийг өргөжлүүлж болохгүй. Ингэвэл улс орны эдийн засаг нийт улсын эрх шиг хохирох учраас ийм шийдвэр гаргаж байгаа. Нэг зүйлийг бас тодорхой болгож асууя гэж бодож байна л да. Яг нь нефтийн хямрал бол үндсэндээ хоёр дахь удааны том нефтийн хямрал болж байна. 74 онд Араб Израилийн мөргөлдөөн бас одоо яг ийм байдлыг бий болгож байсан. Одоо энэ удаад бол Израиль Ираны одоо мөргөлдөөн энэ нөхцөлийг бий болгочлоо шүү дээ. Тухайн үед бол яг зөвлөлт холбоот бас байж аж одоо энэ хямралыг давсан. За бусад нөхцөл байсан байх. Одоо бидний хувьд бол Оросын холбооны улс гэж том хөрш байна. Одоо эрчим хүч, нефтийн одоо газын томоохон одоо нөөцтэй улс орн шүү дээ. Бид урт хугацааны бас одоо хилцээртэй юм улсууд. Тэгэхээр та ерөнхий сайд байх хугацаанд энэ чиглэлээр тодорхой одоо бэлтгэлүүдийг хангаад явсан уу? Дараагийн ерөнхий сайдад одоо энэ бэлтгэл шууд одоо дамжигдаад одоо хэрэгжих боломж байгаа юу гэсэн юм асуулт байна. Баярлалаа. За Оросын холбооны улсын засгийн газартай хийсэн яриа хэлцээний үр дүнд бид А92 бензиний үнийг 15-аар хямдруулж тогтворжуулж явж байгаа. Энэ бол мөрдөгдөн А92 бензиний үн өсөхгүйгээр одоо үнийн санал аваад байна. За өнгөрсөн онд Оросын холбооны улсад хийсэн ажлуудын үр дүнгээр нефть бүтээгдэхүүний хангамж бол тогтворчсон. Тогтворжилт хангамж бол баталгаатай тогтвортой байна. За бид үнийг тогтворжуулах санал Мишустийн ерөнхий сайдад захидал бичсэн. За ер нь бол Оросын холбооны улс бол бид хэдий хүн нөхцөл байгаа ч гэсэн ямар ч тохиолдолд бол нефть бүтээгдэхүүний хангамжийг бол тасалдуулахгүй. Харин зах зээлийн үнийн жижигээ дагаж мэдээж үн ханш өөрчлөгдөнө. Одоогоор авч байгаа үнийн саналууд бол өндөр ирээд байгаа. За энийг бол бид аль болох зөөлөн газардуулах бодлого стратеги барьж байна. Энэ чиглэлээр одоо аж ахуйн нэгж импортын, нөөтийн, шатахуун бүтээгдэхүүний татваруудыг хөнгөлөх чөлөөлөх тийм бодлогод гаргасан байна. Ингэж зөөлөн газардахгүй бол нефть бүтээгдэхүүний үн өсөх нь бүх